Бүсгүй хүний хамгийн нандин үе бол хэвлээдээ үрээ тээж байх үе. Бяцхан өрн өдөр өдрөөр томорч, эрүүл эсэн мэнд мэндлэх нь гэр бүлийн хамгийн аз жаргалтай мөчүүдийн нэг билээ. Энхрийн үрээ хэвлээдээ тээж байгаа ээж та амин дэм эрдэс бодисоор баялаг эрүүл хүнсийг тогтмол хэрэглэж, идэвхтэй дасгал хөдөлгөөн тогтмол хийж, цэвэр агаарт гарч бие энхрийлэх нь хамгийн чухал. Mongolian Camel энгэний хоормгийг жирэмсний хугацаанд тогтмол ууснаар нэрэн эмгэг шарлалтаас урьдчилан сэргийлэх, тамир тэнхээг нэмж, дархлааг онцгой сайн дэмждэг тул өдөр бүр ууж өөрийгөө болон хайртай үрээ халамжлаарай. Говийн витамин Mongolian Camel энгэний хоормог.